Саяын хорон санаатан үнэхээр амаргүй байлаа. Сайхан амраарай, Тики. Сайхан амраарай, Маринет. Сэрээрэй хүмүүсээ, өнөөдөр бол баатруудын өдөр. Нэг өдөрч болов баатар болох боломж Баатруудын өдөр гинэ. олгодог өдөр. Сайн үйлс хийх төлөвлөгөө гаргахаа мартчихсан байна. Шөнө алдал Парис хотыг аврах гэж тулалдсан чинь сайн үйлсэд тооцохдохгүй гэж юу? Тики, тэр бол хатагтай цохин хийж байгаа сайн үйлс. Баатруудын өдрөөр жирийн иргэд нэг нэгэндээ тусалж сайн үйл хийхийг зорддог. Алив, Тики. Аа, ээж, өнөөдөр баатруудын өдөр юм байна. Жил болгон тэмдэглэдэг сайхан заншил тогтож. Ангийнханд чинь зориулаад хүн болгонд өөрөөр амттай оногдохоор хийсэн шүү. Энийг сайн үлсэ тооцсон үсттэй, Маринет. Та хоёр бол миний баатар. Баатруудын өдөр. Бид угаасаа баатар. Альвэ буцаад унтцгаая. Лег, хараглаагүй заавал наадгаа идэх хэрэг байсан юм уу? Чиний хүсэл дээр 6-5-д туйл зур сэлмийн бэлтгэл, 6:35 хятад хэлний хичээлийг тус тус хуваарлсан. Өнөө орой Агрис цангаас зохион байгуулах баатруудын үдшилтэд ирэх ёстойгоо мартва. Юу боллоо гэж мартах уу? Хэрвээ бүдлгүүтвэл би өөрийгөө хизээж уучлахгүй. Та их нэртэй амлсан шүү дээ. Эргүүлж авчрах гэж олон эрсдэлтэй алхам хийсэн. Лайла хатагтай цоход уурлаж бухимдаа дуудаж байна. Өнөөдөр хаашаа ч харсан хамгийн дургүй хүн нь харагдах тул уур бухимдал нь дээд цэгтээ хүрнэ гэж таамаглаж байгаа. Таны төлөвлөгөөнд өөлөх зүйл байхгүй эрхмээ. Тэгээд чи хий хийг зөвшөөрч байна гэж үү? Би танд туслахад бэлэн. Төлөвлөгөө амжилттай болно. Бүгдээрээ сайн уу? Сайн уу, Лайла? Сүлд холбогдсноос хойш юу хийснийг чинь мэдэх гэж бүгд яарч байна. Ач юу хаан тусад өнгөрөөсөн өдрүүдийнхээ талаар яриач. Үнэхээр гайхалтай. Ханху Али аав ээж бид гурыг үзэсгэлэн тортондоо урьсан. Өршөөгөөрэй. Лайла, ханху Али Америкт байгаа юм чинь чамайг ордондоо урих боломжгүй л баймаар юм. Ханху Алиг ордондоо байгаа гэж би хэлээгүй шүү дээ. Зүгээр л биднийг урьсан гэж хэлсэн. Аав ээж нь биднийг угтаж авсан л да. Худалч, ямар муухай худалч гэдгийг би илчлэгтэй л илчлэнэ. Марине, дахиад л биш шүү. Худлаа хэлээгүй аха. Эдрэн цай хандсанаас нь болоо чи Лайла татаархаад байгаа юм биш үү? Чи ёстой эндүрч байна. Та нарыг их санаж байна. Амт нөхдөөсөө алс хол аялж явах амаргүй л юм. Баатруудын өдрийг уг нь та нартай хамт өнгөрөөе гэж батсан юмсан. Лайла, чи өнөөдөр ямар сайн үйл хийх гэж байна да? Би Ханху Алитай уулзаж ботож олсон нэг санаагаа хэлье гэж бодож байгаа. Маринет, Ханху Али өнөөдөр буцаж ирнэ гэж байгаа үсттэй. Тийм ээ, тэгжил байна. Чи ямар санаа бодож олсон юм? Яста гайхалтай санаа байх та. Сүйдтэй юм биш ээ. Аав ээж хоёр маань дипломатчдын хуваар хэд хэдэн улс орны удирдагчийг ятгах, дэлхийн бохирдлыг бууруулах тал дээр хамтрахаар тохирсон. Ханху Али дэмжинэ гэж итгэж байгаа. Лайла, сайхан мэдээ байна. Дэлхийн гарагийн өмнөөс чам талархал илэрхийлье. Хатагтай цонх мэтийн супер баатрууд хүмүүсийн амийг авардагч хүрээлэн буй орчинд анхаарал хандуулдаггүй болохоор хин нэгэн санаа тавих хэрэгтэй шүү дээ. Хатагтай цохын тухай сонсоо чамаар бахархах байхаа. Урмын үг хэлсэнд баярлалаа. Уучлаарай. Гэхдээ энд цаг орой болж байна. Нар хэдийн жаргасныг харж байгаа бах. Түр баяртай. Удахгүй уулзацгаая. Бидэнтэй холбогдсонд баярлалаа, Лайла. Хийж байгаа ажилд чинь амжилт хүсье. Баяртай, удахгүй уулзъя. Хинтээ яриад байв? Ээж, найз хөвгүн эдрийн мал залгаж байна. Намайг санаад сүд болж байна гин. Сургууль чинь ахиж нээгдээгүй л байгаа мó? Акумагаас болоод нөхцөл байдал үнэхээр аюултай байгаа. Хөө ашгүй. Сургуулийн чинь захирал залгаж байна. Битгий, захиралч бас Акумагийн нөлөөнд автчихсан. Хатагтай цоох гэж нэг бүтлгүй юм бас л хөөхийг аварч чадаагүй. Акуматай холбоотой энэ хэрэг үнэхээр ноцтой болж байгаа юм байна. Дараагийн чуулган дээр сөхөж тавина. Баяртай хонгор минь, хөргөгчин дүдийн хоол чинь байгаа эртхэн эрхийг бодно. Лайлагийн эцэг их хэлийн чандад явж байгаад хар салхинд өртсөн баг. Ерөөсөө холбогдож чадахгүй юм. Харин одоо шар шовооны цаг. Лайлагийнх шиг өргөн далаацтай ажил хийх амаргүй ч гэлээ. Энэ л өдөр бид бүгдээрээ баатар болох бүрэн боломжтой битгий мартаарай. Хүн болгонд хан хүү аали шиг найз байхгүй ч гэсэн. Бидэнд төсөөлөл гэж нэг сайхан юм биш үү? Хэн жил хадагтай зох хар муур хүн болгоныг хүрэрвэхээс хамгаалж ард түмний баатар болсон. Баатарлаг уйлгадаг үлгэр домог зурагт номон дээр л гардаг зүйл биш. Харин бодтой гэдгийг бидэнд харуулсан шүү дээ. Та нар ч бас өөр өөрийнхөө хэмжээнд баатар болох бүрэн боломжтой. За, хэн ямар баатарлаг үйл бүтээх гэж байна? Нино? Өмнө нь би бусдад зориулж онцгой юм хийж өгч байгаагүй. Гэтэл хадагтай зох хар муур хоёроос яаж дог янзтай байх тухай сурч авсан. Энэ жил би өндөр насны асрамжийн газар очиж дуртай дуу аян тавьж өгнө. Хөөх сүрхий юм аа. Тийм аа. Эдриан? Өнөөдөр би туйл зуур сэлмийн бэлтгэлийнхэндээ хятад хэл харин хятад хэлний бэлтгэлийнхэндээ туйл зуур сэлэм зааж өгнө. Баяа. Аалия. Өнгөрсөн жил би олон нийтийн барилга байгууламжид хөгжлийн бэрхшээлтэй иргэд орж гарахад хүндрэлгүй байх нөхцөл бүрдүүлэх шаардлагатай талаар нийтлэл бичсэн. Харин энэ жил манай сургуульд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд суралцахад дэмжлэг үзүүлэх тал дээр хотын захиргаатай хамтарч ажиллах зөвшөөрөл авч чадсан шүү. Маринет, чи юу хийх гэж байна? Нөгөө тийм ээ. Би макарон авчирсан. Хөөх, энэ жил бас авчирсан юм уу? Люпен чен чи ч үнэхээр гайхшруулж чадаж байна шүү. Юу ч хийхгүйгээр гар хоосон сууж байснаас хамаагүй дээр байх шүү. Хөөе, би гар хоосон суухгүй. Би супер баатар болсон болохоор миний гарын үсгийг авах гэсэн хүн бүрт татгалцахгүй зурж өгнө. Би зөвхөн ангийнхандаа зориулж макарон авчираагүй. Ер нь бол сургууль даяар макарон амталгаа явуулахар шийдсэн. Тийм ээ. Тэгээд бас дан ганц макарон ч биш, шанцтай бов, жигнэмэг, жимс гэд өчнөөн зүйл байгаа. Бялуу идмээр байвал хэлээрэй. Өнөө орой цэцэрлэгт хүрээлэнд та бүгдийг урьж байна. Бүгдээрээ бэлүү идэхээр явцгаая. Тийм ээ. Хөөх, энэ өмнөх жилүүдийнхээс арай л өөр юм Маринет. Яг тэн хагасын хийвэл яаж вэ? 500 макарон, 100 шанцтай бов, 300 жигнэмэг, тэгээд 1000 круассан. Тэгээд л болоо. Хадагта зохин хэлбэртэй энэ авраг бэлуг өнөө өрөө гэхэд дуусгах үүрэг оногдоогүй байсан бол аав нь дуртай яг хийж өгөх байлаа. Зэрэг амжуулах боломжгүй шүү дээ. Аав нь хийж өгнө гэд хотын даргаад айл эрт амлчихсан. Харин би ангийнхандаа худал амлалт өгчихлөө. Бүгд надад гомдох байх та. Үннээ хэлэхэд оройтоогүй юм шүү дээ. Найзууд чинь ойлгож л таарна. Гэхдээ би баатарлаг үйлс хийж чадахгүй нь байна штэ. Яалаа гэж алдаа дутагдалтайгаа нүүр тулах зоригтой байна гэдэг жинхэнэ баатарлаг явдал. Таны зөв. Яг одоо ханцуу шамлаад орвол би макарон хийж амжих байхаа. Эрхмээ Эдринаас хүсэлт ирж өнөө орой гадуур гармаар байна гин. Ойлголоо. Төлөвлөгөө хэрэгжээд эхэлсэн. Парисын иргэд удахгүй баатруудынхаа араас гашуудна. Хуталч. Урвагч. Хулчгар. Миний хүүг намайг бас бид бүгдийг аюул ослоос аварч хамгаалдаг гайхалтай хадагтай цоход хүндэтгэл үзүүлж би энэхүү арга хэмжээг зохион байгуулахаар шийдсэн. Хадагтай цох бол жинхэнэ баатар. Волпина зэрэг хуурамч амьтадтай харьцуулах чинь биш. Хатагтай цохыг үзэн ядаж байна. Арга хэмжээг Парисын бүх телевизийн сувгаар шууд дамжуулна. Натали, чиний зөв байж бүх зүйл төлөвлөсний дагуу явж байна. Нүрүү, харанхуйн далавчаа дэлгээрэй. Бэцхан Акума минь. Нийс чочоод эргэж эргэж нь тэсэн ядан хүлээж байсан хүнд хар хороо шингээ. Волпина Хүр ирбэхэ. хадагтай цох гарч ирэх хүртэл чиний мөрөөдөл бараг л биелэлээ олж байсан цаг саяхан. Хуурах чадвараа сэргээч. Энэ жилийн баатруудын өдрийг хизээч мартагдахааргүй хар дарсан зүүд болгож ховирго. Дуртаяа биелүүлнэ. Хүр ирбэхэ. Парис хотын иргэд баатруудаа хүндэтгэл үзүүлэн баяр хөөртэйгээр цугласныг та бүхэн харж байна. Ээжээ, хадагтай цох хачин харагдаад байх юм. Охин минь тэр чинь хадагтай цох биш харин хадагтай цох мөн үү? Бүгдээрээ эндээс явцгаа. Тэрэнд Акума шингэж гэж. Чамаас айц ханхлаад байна уу да? Замд минь хөндлөсөх гэвэл зүгээр өнгөрөхгүй гэж мэд. Хатагтай цох хар муур хоёр хоорондоо тулалдаж байна. Ийм дүр зураг харна гэж бодож байсангүй. Ингээ чи дуусаж муужгаа минь. Надад шидэт эрдэнсээ өг. Хүр ирвэхэд бүгж хэрэгтэй байгаа бол өөр нэгийг олоод ав гэж хэл. Найзынхаа тавьсан хүсэлтээс татгалзаж онцгой зан гаргаж байна да. Чамаас Акумаг салга хүртэл найз нөхөд гэж яриад дими байх. Тэр хооронд хүр ирвэхэд өгөх бэлэг байна. Хар муурын сүйрлийн хүч. Сүйрлийн хүч эзэндээ яаж үйлчлэх вэ? Яллаа. Хүр ирвэхэ бас ялсан. Айж имэ Парисчуудаа. Одоо та нарыг хэн ч хамгаалахгүй. Хатагтай цох дайсны тал болчихсон юм уу? Хаа сайгүй ой гашуу урам хугарсан мэдрэмж. Айж имэж зөвхөрөнгө барсан хүмүүсээр дүүрсэн энэ хотыг бүхэлд нь залгихад ойрхон байна. Хүндэт Вальпина. Өнөөдөр даалгасан ажлыг чи өөлөх юмгүй гүйцэтгэлээ. Тун удахгүй эргээд уулзъя. Хүлээж бай, хүр ирвэхэ. Чи бэлнүү Натали? Тэд мөрөөдөлдөө хүрэх замд чинь мөн ч удаан саад хийлээ. Тэдний 90 үеийг дуусгахын тулд би юу ч хийхэд бэлэн. Сайн байна. Хүч нэмэгч. Чи миний үнэнч дэмжигч байсаар ирсэн. Альва хүч чадлыг улам нэмэгдүүлэх чадварыг олгоё. Хүр ирвэхэ. Би чамд хичнээн л бол хичнээн акума элгэх хүч чадал өгч байна. Энэ мөчөөс эхлэн чи бол агуу улаан хүр ирвэхэ. Бэцхэн акуманууд минь дүүлнэс. Хадагтай цог хар муурын 90 үе дуусч байгаад гашуудсан Парисчуудыг олж очоод хүн нэг бүрт хар хороо шингээж орхи. Бүдийн завсарлага болоход 32 минут дутуу байна. Минутанд 10 макарон бэлэн болгоно гэж тооцвол бүтлгүйтчихлээ. Тики, надад туслаач. Би элсэн чихэр нэмээд аваад ирэх үү? Чи хадагтай цохолоод хувирчих. Тэгээд аз дууд. Энэ бүхнийг амжуулах онцгой төхөөрөмж эсвэл бэлэн баахан макарон гараад ирэх чинь билүү? Мэдэж байна. Өөртөө зориулж хадагтай цохын хүч чадлыг ашиглавал баатарлаг үйл хийсэнд тооцохгүй. Маринет, найзуудтай зүгээр л үннээ хэлчих. Бүгд хүлээж байгаа штэ. Өнөөдөр бол баатруудын өдөр. Зоригтой байх хэрэгтэй. Хүнд хаяа нэг сэтгэл хөдлөлөөр шийдвэр гаргах үе байдаг шүү дээ. Маринет, аав намайг өнөө орой гарахыг зөвшөөрсөн. Би би юу? Надад хүрэлцгээр нарийн бов хийж амжаагүй байх нэ. Үгүй дээ, манай зөндөө байгаа. Чи ёстой эгдүүтэй. Биш ээ, янзтай. Ирэхээр болсон чи үнэхээр янзтай. Юу болов вэ? Хадагтай цог хүр ирвэхэ нөлөөнд давтаж хар муурыг үгүй хийлээ. Парис хот аюултай газар болж хувирлаа. Хадагтай цоход Акума шингэсэн бол ахиж би рок-н-роллыг мэдрэхгүй. Хоёулаа тоглолтоо цуцлан гэсэн үг үү? Тийм ээ, Клара. Баатруудын өдрийг тэмдэглэх шалтгаан шалтгаан үгүй боллоо. Яна! Ямар амар юм бэ? Эрхэм хүндэт үзэгчтэй та бүхэн бэлтгэлтэй байгаарай. Тун удахгүй. Манай шинэ рок хот Улаан хүр ирвэхэ! Зүгээр дээ, сандрах хэрэггүй. Би юу хийх ёстойгоо мэднэ. Үгүй, цаашаа бай. Миний. Үгүй. Энд ч муу шүү. Үнэхээр муу. Юлика, айцаа дарах хэрэгтэй. Бидний дотор баатар оршин байдгийг санах хэрэгтэй. хайж эмээгээгүй гэдгээ бид харуулж чадах юм бол би яагаад байна? Харвуу, бид айц сандрах хэрэггүй юм байна. Болж байна. Нора, юу ч болж байсан айц сандрах хэрэггүй шүү. Ойлгосон уу? Айц сандрахаа. Тийм үгийг хэрэглэхээ болиод удаж байна дүү минь. Тийм ээ. Янзтай. Акума дэндүү олон хүн шингэчихлээ. Бүгдтэй нь тулалдаад нэмэргүй. Яг одоо мастер фудээр очих хэрэгтэй. Тики, толботцох болцгоё. Сайн байна Горизила. Юу ч болж байсан Эдренийг тавьж болохгүй шүү. Эдрений аюулгүй байдлыг хангах нь чиний гол үүрэг. Харин одоо Акума шингэсэн анд найзууд минь наашаа хүрээд ир. Тэд яах гэж байгаа юм бол? Үл үзэгдэгч. Хадагтай цохоос хараагаа салгаж болохгүй шүү. Миний хайрамтай тулдахын тулд бусад супер баатрыг цуглуулж таарна. Хадагтай цох өөрөө ч мэдлгүй биднийг шидэд эрдэнсийн хамгаалагч руу хүргэж өгнө. Харсан уу? Би бараг эвдэлж сүдлээгүй шүү. Чи бол жинхэнэ баатар. Лэг савраа гаргацгаая. Мэдсэн юм аа. Ахиж 20 уйл хийхийг чинь зөвшөөрөхгүй Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Баригдсан да. Баяртай бяцхан ирвэхэ минь. Хатагтай цох уу? Чи үнэхээр жинхэнэ хатагтай цох мөн гэж үү? Мөн байлгүй яах вэ? Чамд Акума шингэж хар мурыг устгахыг чинь бүгд харсан. Тэгвэл шидэт эрднийг хүр хэрвэхэд өгөх гээд явсан хүн хин юм бол? Хуурамч үзэгдэл. Волпина. Итгэл найдвараа алдаж болохгүй гэж бусаддаа хэлнэ. Жинхэнэ хатагтай цох биднийг хамгаалсаар байгаа юм байна. Өнөөдөр баатруудын өдөр. Би гарч ирэхгүй байж болохгүй шүү дээ. Үл үзэгдэгч. Яагаад чамтай холбоо тасарч хав? Хадагтай цох чамайг олчихсон байх. Гэхдээ өөрт нь зориулж өөр юу бэлдсэнийг яасан ч тааж чадахгүй. Хөр хэрвээх нэг л өдөр хязгааргүй хүч чадалтай болно гэдгийг би гадарлаж байсан. Тэр өдөр иржээ Маринет. Маринет Дупенчин. Энэ удаа чамд тусалж чадах итгэл даах хамтрагчаа эндээс сонго. Зорьсон ажлаа бүтээсний дараа сонгож авсан шидэт эрднийг чи надад эргүүлж авчрах ёстой. Бүгдийн санг Маринет энэ удаа бид олуулаа байх тусмаа сайн. Үгүй Тики, шинэ хамтрагчид тайлбарлаж байх цаг надад байхгүй. Юу хийхээ мэддэг болсон баатрууд надад хэрэгтэй. Мастер Фу, болох уу? Хүр ирвэхээ чамд шидэт эрдэнэс хэрэгтэй юм биз дээ? Хэрэгтэй гэснийг чинь өгье л дөө. Хар муура, Ийм олон зочин ирсэн байх би үжлэгнээс хойш суунч гэж байхгүй шүү. хэдүүлээ байна. 1 2 3 цоолж барахгүй юм байна. Хүр хэрвэхээ хүчрхэг айран бүрдүүлэхээр шийдсэн бололтой. Би ч бас дутхааргүй айран бүрдүүлэхээр шийдсэн шүү. Хүрээд ирсэн үү? Чамд даалгах ажил байна. Хөөх. Энэ бүхэн дуусахаар би чамайг кинонд дагуулж явна. Үгүй. Би чамайг кинонд дагуулж явна. Аля, Нино, та хоёр тулаантай кинонд дуртай юу? Жинхэнэ хатагтай зоох гэж юу? Гэхдээ Намайг уучлаарай. Хэн гэдгийг чинь илчлэх ёсгүй ч энэ удаа та хоёрыг тус тусад нь дуудаж өгөх цаг үнэндээ алга. Рена, Руш, Карапес та хоёр надад хэрэгтэй байна. чи Рена Рүж юм уу? Тийм ээ. Надад юусоо хэлээгүй шүү дээ. Нууц байх ёстой гэдгийг мэдэж байгаа биз дээ? Трикс хамтдаа үсрээ. Үнэхээр янзтай. Гэхдээ намайг Карапес гэдгийг мэдээ чи гайхаж зочирдохгүй байгаа мó? Нино минь дээ зүгээр л хувирч үз. Ханда. Анда. Вэз, хуйга гаргаарай. Яагаад ингэж их удаад байгаа юм бол гэж гайхаж зогслоо. Юу вэ? Хатагтай цох туслахаа явуулсан юм уу? Ангич чамаас тэр хатан зүгийг олж чадах юм шиг байна. За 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 уурлах хэрэггүй. Бидэнд хийх ажил байгаа шүү дээ. Юу гэж хэлдэг вүлээ? Зүгий болцгоё гэж хэлээд л хувирдаг үсттэй. Аа, тэрийг хэлээд байсан юм уу? Хар муура, шидэт эрднийг минь өгөөч. Гуйж байна. Уучлаарай, сайн сонссонгүй. Гуйж байна. Амгалан сайн уу? Хатантан минь. Полен, зүгий болцгоё. Яагаад шууд тулалдахгүй байгаа юм бэ? Юу төлөвлөснийг мэдэхгүйгээр тэднийг бид ялахгүй. Амжилт хүсье улаан хүрэрвэхэ. Хадагтай цох хар муура. Хүчрхэг армийн минь дийлэхгүй гэдгээ Хүлээн зөвшөөр. Энэ өдөр аз миний талд. Би хэлсэн байхаа. Тэдэнд хандаж үг хэлж байна гэдэг чинь хатагтай цох хар муур хоёр манай талд хിവэрэ гэсэн үг. Гайда! Хадагтай цох! Хадагтай цох! Хүр ирвэхэ. Өөртөө бардах хэрэггүй. Хаан ч хатахаа би мэдээ. нэг хүндээ 10 тайсан оногдох юм шиг байна. Хүр ирвэхэ хэн амар байна? Хайчлуу давуугаар шийдчих юм уу? Би чамайг хамгаална. Үгүй ээ, би чамайг хамгаална. Үгүй би. Үгүй ээ, би. Би хамгаалъя л та. Би гэж хэлсэн шүү. Үгүй дээ. За, ямар төлөвлөгөөтэй байна те хадагтай минь?